LOL Education болон Medai төслийн хүрээнд энэхүү бичлэгийг хүргэж байна. Хай, хичээл 3 та тавтай морил. Энэ удаагийнхаа хичээлээр хэрхэн өөрийгөө танилцуулах болоод хэрхэн мэндчлэх талаар суралцах болно. Тэгээ хамгийн түрүүнд хэлэхэд гэрийн даалгавраа хийсэн биз дээ, тий? Хийсэн бол гэрийн даалгаврынхаа зургийг над руу явуулаарай. Эсвэл уг бичлэгний доор comment хэсэг дээр бичээд бичвэр хэлбэрээр comment хэсэг дээр үлдээгээрэй. За, тэгээд хичээл рүү орцгоё. Хамгийн түрүүнд мэндчилгээ. Мэндчилгээ хэлэхдээ яах вэ гэхээр "Hello, how are you?" Тэ? Сайн уу? Сайн юу байна да? Эсвэл "Hi, how are you?" Бас л сайн уу, сайн юу байна да, тий? Иймэрхүү байдлаар мэндчилж болно. Бас дээрэс нь өглөө бол good morning, өдөр бол good afternoon, орой бол good evening, харин унтах байгаа бол good night, тий? Иймэрхүү байдлаар мэндчлэх боломжтой. Харин "How are you?" гэсэн нь юу гэсэн үг вэ гэхээр сайн уу, юу байна да гэсэн үг. Энэ дээр юу гэж хариулж болох вэ гэхээр I'm fine, I'm good, нэг эсвэл I'm perfect, тий, би төгс байна, би гоё байна, тий, иймэрхүү байдлаар хариулах боломжтой. Харин хэрхэн өөрийгөө хүмүүст танилцуулах вэ? Тэгэхээр өөрийгөө танилцуулахдаа яг яаж танилцуулах вэ гэхлээр "Hello, my name is John. I am 7 years old." Тэ? Би бол John, 7 настай гэж иймэрхүү байдлаар ерөнхийдөө танилцуулах боломжтой. Харин хүнээс асуухдаа "What's your name?" Таны нэрийг хэн гэдэг вэ? Нэг эсвэл "How old are you?" Та хэдэн настай вэ? Гэх мэтээр асуух боломжтой. За, тэгээд энэ хүрээд хичээл маань дуусч байна. Тэгэхээр та нар яг би нэг юм present бэлтгэсэн байгаа заяа. Present одоо юу гэмтэй нэг юм бэлтгэсэн байгаа. Яг энтэй адилханаар өөрөө болон өөрийнхөө найзын хоорондох харилцаараа бичиж ирээрэй. За, тэгээд баяртай, амжилт.